За. Юуны өмнө энэ холын төслийг үндсэнд нь бол дэмжиж байгаа маа. Ер нь бол гэмт хэрэг зөрчлөөс урьдсан зүйл хэлэхэд бол хамгийн чухал асуудлууд камерчлах асуудал. Өөрөөр хэлбэл сая тав хүн хэллээ. Энэ одоо тэлээ эргүүл гэж. Тэгэхээр энэ олон улсын хэмжээнд одоо хийж байгаа гэмт хэргийг багасгахад одоо асар их том нөлөө үзүүлэх энэ камерчлах асуудлыг бол бидний сайд хийснээр бол аргачлал сурахгүй байх нь бол зүйтэй. Энийг бол улс орны хэмжээнд хийх хэрэгтэй. Гэхдээ бид нар бол нэг зүйлийг хийхдээ бас хитрхи нөгөө тийш нь мушигчдаг нэг юм тал байх шүү. Энийг бас нэлээд сайн анхаарах хэрэгтэй. Түрүүн би та хэлээ иргэдийнхээ энэ камерыг ашиглаад иргэдийн эрх хэрэгчлөөг одоо боогдуулсан, за нууцлыг болоод гадагшин задлсан нэг ийм зүйлүүд бол гарахаас урьдсан зэргээс ийм хуулийг засгийн газар дээр яаж гад оруулж ирнэ гэж юм. Энэ хизээ орж ирэх хууль байг. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ хуулийн үг нь бол та энэ орж ирж байгаа саний энэ хуультайгаа хамтд нь орж ирсэн бол ийм илүү янзын маргаангүйгээр бид нарт бол бас тодорхой хэмжээний ойлголт ороод явах хэрэгтэй байна гэж. Тэгээ энийг нэлээд сайн тайлбарж өгөөч гэж. Хоёрдугаар кибер аюулгүй байдлыг хангах тал дээр бол та нар бас мэдээлгүй арга хэмжээнүүд авмаа гэж. Энэ камераар дагаж энэ аюулгүй байдал одоо Монгол улсын одоо үндэсний аюулгүй байдлыг нэвтрэх, харах, одоо хяналт тавих ийм боломж уулцаа байгаа шүү дээ. Нөгөө нэг олон улсын тэр дамжсан энэ том том одоо тэнгэрээс орж иж байгаа энэ химэл агуулаар дамжсан юмнууд одоо тэр технологийн дэвшлүүд энэгээр дамжаад бид нар энэс эсрэг хамгаалах боломж уулцаа яг ямар байгаа юм бэ? Хэрвээ нууц биш бол энэ дээр нэлээд тодорхой хариултуудыг бид нарт ойлголт өгөөч гэж хэлнэ. Хоёрдугаар торгуулийн орлогыг 40% хэрэглэнэ гэж байна. Бид нар өчигдөр бас нийгмийн даатгалын сангийн асуудлыг ярихад бас ийм асуудал гарч ирчихэ. Нэг харманаас аваад нөгөө хармалуугаар оруулдаг ийм л асуудал ирээд байна шүү. Тэгэхээр энэ торгуулийн улсын төсөвд орж иж байгаа энэ торгуулийн асуудлаас хуваалцахгүйгээр өөр нийт одоо шийдэх, өөрөөр хэлбэл одоо олон улсын зээл тусламжаарч байдаг юм уу, ямар хэмжээнд байдаг юм, ингээд шийдэх ийм боломж олцсон байна уу? Эсвэл одоо энэ улсын төсөвдөө суулгаж байгаа тодорхой хэмжээнд үе шаттайгаар хэрэгжүүлэх ийм боломж олцсоо ч ямар ч шиг байгаа вэ? Яаж харж байгаа гэж. Хоёрдугаар тээврийн хэрэгслийн одоо нэвтрэх бидний ярьцгчлэн нөгөө нэг 22-ын товчоо Баянзүрхийн товч за Батэрт нэг шүү нэмэлт юм уу? Хоёрдугаарт нэг чухал зүйл байгаа. Бид нэр камерын асуудлыг тавьдгийнхаа 50-ын зэрэгцээр иргэдэд хянах ийм нөхцөлийг бий болгодог шүү. Иннээс бид нар бол зайлшгүй одоо зайлсхийх хэрэгтэй. Жишээ нь тээврийн хэрэгслийн нэвтрэх бид нар 22-ын товчоо 20 Баянзүрхийн товчоонууд дээр тавиад хаана хиний дорж гэдэг дондог гэдэг хүний машин гарч ийн орж ийн үү гэдэг нь хянах гэж байгаа бол энэ бол аюулгүй байдал талтай биш шүү. Дээрээс нь дорж гэдэг хүн дондог гэдэг хүн гэрээсээ хэдэн цаг гарлаа хэдэн цаг гэртээ орлоо хэдэн цаг одоо юу гэдэг хяналт тавих ийм байдлаар энэ камерыг ашиглах ийм боломж уулцаа гарч хүйдээ. Тийм болохоор энэс техникийн аюулгүй байдлыг хэрэг зөрчлөө зурсан сэргийлхийн гадна бид нар энэ иргэдтэй хяналт тавьдаг ийм нөхцөл болцоо бий болчих хүйдээ гэдгээс бас урьдсан сэргийлэх ёстой. Энд дэ та юу гэж бодож байна? За Нямбатар сайд асуултанд оруулна. За би Батардны гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр энэ камерын систем гэдгүүл иргэдэд мөрдөн мөшгдөг механизм байх эсвэл гэдгийг бид ирэх 7 хоногт их хурлын даргад дөрвөн барих цахимын одоо дөрвөн багц зүйлээрээ гурван багц зүйлээрээ шийдэх гэж байгаа. Энэ дээр өөрөөсөө энэ бол мөрдөлт мөшгөл байх эсвэл энд тодорхой байгууллага дээр энэ систем өөрөө байрлаад хин гэдэг албан тушаалтан хин гэдэг энэ албан тушаалтан ямар цаг минутад ямар дүрсвчлэг рүү орсон бэ гэдгийг өөрөх нь админ нэрээр ороод тэр хүний одоо тэр админаар лог үүсч тэнд дандаа хадгалагдаж үлдчихэж байна гэдэг ийм хуулийн зохицуултыг оруулж ирэх гэж байгаа. Бид нэр 7 хоног тэр хувийн мэдээлэл хамгаалах хуулиа Батардны гишүүний ерөнхий сайд нэг тодорхой шин одоо жишг гаргаж ерөнхий сайд их хурлын дарагд хууль өргөн барихтаа бас тийм нэг тодорхой шин дэг өргөн барья гэдэг ингээд хүлээж байгаа. Их хурлын дарга дээр хуулийн төслүүд очсон байгаа. За араас нь дагалтаж орж ирэх тэр кибер аюулгүй байдлын хуульгээд дөрөвдүгээр хуулийн хууль 7 оны засгийн газрын уралдаанаар орчгоор ингээд энэ дөрвөн хууль үндсэндээ Монгол улс дахь цахим харилцааны дөрвөн багц хууль болж орж иж байгаа. Энэ дөрвөн хуулиар таны хувийн мэдээлэлд хэн нэгэн алдаж байгаа тохиолдолд тань дээр имейл дээр ч дандаа заавал сануулга ийм сэрэмжлүүлэг дохио ирчих.
хууль бусаар халдсан тохиолдолд та тэр эрхээ хамгаалуулахар одоо хууль хяналтын байгууллагуудад талддаг болно. Энийг дагуулад энэ хууль бус мөрдөлт мөшгөлт бичлэгийн уралдааныг эрүүгийн хуулийн дээр чангатгаж хариуцлагыг нь бас оруулж ирэхээр бид ажиллаж байгаа гэдгийг бас танд хэлье. Тэр юуны шалган нэвтрүүлэх товчод дээр байрлаж байгаа камеруудын тухайд ямар зүйл байх вэ гэвэл ер нь цаашид нөгөө замын сангийн хураамжаа энэ камерын сканер Дөнгөн Батар сайд нэмэлт нэг минут. Тий, тэр шалган нэвтрүүлэх товчодод камерууд байрлах цаашдын агуулга нь ямар чиглэл рүү явж байгааг бол нөгөө замын сангийн хураамжийг камерын систем, сканер системээр хурааж авдаг. Эргээд тэр хүнтэй төлбөр тооцооны цахим болон бусад хэрэгслэр тооцоо хийдэг тийм л чиглэл рүү явуулах гэсэн зорилготой байна. Би танд нэг зүйлийг дахиад хэлэхэд ер нь энэ бол мөрдөлт мөшгөлт гэдгийг хамгаалсан ийм хууль араас нь 4 хууль орж ирнэ. 3 нь ирэх 7 хоногт орж ирнэ. Нэг нь тэрний дараагийн 7 хоногт орж ирнэ. Энэ дээр би бүлэгдээр их хурлын 2 намын бүлэгдэр хоёулын дээр нь том дэлгэрэнгүй танилцуулга хийя гэдэг ийм бас бодолтой байна. Бүлгийн дарга нар зөвшөөрвөл энийг маш тодорхой хэлнэ. Хүн хүний хувийн мэдээлэл халтна гэдгийг бүр маш тодорхой тэр хүнд нь ирдэг програм хангамжийг бид нар нийтийн мэдээллийн хууль, хувийн мэдээлэл хамгаалах хууль руу оруулж ирж байгаа гэдгийг хэлсэн. За одоо эрхэм гүшүүн Жамблын Ганбаатар зөвхөн асуулт.